Сэврээ мөнгөн аягны шин цагийн хийц. Ноён сэврээ аягны онцлог нь ёроол болон бөөрийн ирэмгээр бугуйвчлан өргөн нарийн 3 давхар цагираг хаж игүйлгэн тойруулан эмдсэн байдаг. Стандарт мөнгөн аягнаас 3-аас 4 дахин их мөнгөний орцтой 999 969 сорьц үндсэн дагш дээд зэргийн орос хаш циркон шигтгэ гуйл алтан шармал хийцтэй. Амсрын голч нь 14-өөс 17 см, мөнгөний орц нь 313 г. Мөнгөний орцонд хаш, гуйл, алт, шигтгэ нийжин ороогүй. Шингэний багтаамж нь 350-аас 700 мл. Өдөр тутмын хэрэглээ болон бэлэг дурсгалын зориулалттай сэврээ аягийг хослуулан авахд тохиромжтой. Үн 4 сая 100 2900 төгрөг.